Ben bakna koyuyorum gidecek. Ne bakstrolun duna bakşya. Önder. Bana avun da karşıya da avun. Avun gerçekten avaz zala herkar. Bir camla. Bükler namusa akın. Sağ ol sen beskan. Монголын сүнэн тавшир хөгжим чи Багдан кинес сурсан мадны келедэг нэшин. Би чин цагтад ааваасын сулцаа тавшрыг. Тэгэд одоо энэ нэг залгамжлаад көйттэн нутх нургундуу гэд шингаригээд багсах. Хөшнана иймий хадгалаад одоо залгамжилсан. Манай аав келдэг одоо хөшн ээж аваасан босторсон нийтвэлээ. Кинесэн тэв одоо тэр ааваасын сурлсон 13 настай цагтаа Төвшөр ясалтуулхна миний хөөрдөгч гэвэн ясаа гаргасан. Таймад ёо бүтэн. Ёо цоот ёо. Аа, хоовд хэлнэ дэр манад хонад эргээд ирсэх. Жаа жаа. Энэ тоошран удаан сонссон гол нь тоошр цогчхин таа удаа. Ой, эсэ гоо